Голын цаана шаргал халиун бугурамтхан сэтгэл нэг л уйтай санагдаж шашир цацагтай тэнгэрийн хөшгийг ярыг гэхэд голын цаана байна. Шаавай түргэн гүйдэлтэй салхи өвгөн зулайг нь элвсэн шарга манхан ууластан намрын сардаан очие гэхэд голын цаана байна. Дан тэрлэгтэй бүсгүй гэгэн мөрөөдлийг минь тунартал бишээхэд далд ертөнцийн цэсэгсийг тасдаж өгье гэтэл голын цаана байна. Хаа тэртээ дорн зүгээс давгисан бүгээн морьтой хүн хадаган баринтагтай судар дэлгэж нутагт минь буусан ч голын цаана байна. Унахад минь тососон газар шороо арцын улаан хад уйлахад минь наргадсан их дэлхийн наран саранч голын цаана байна. Улалзаж буй галын дөл бадарсан гүн харанхуй шөнөөр удган бөөгийн дуудлагыг чагнаж сууя гэхэд голын цаана байна. Сэтгэлээс минь мандсан нар сэтгэлд минь жаргадгийн учир сэвсгэр саарал үйлсийн жил өндөх хүмүүн ирж буцадгийн учир энэ биенээс минь тасарсан бүхэн голын цаана байна. Энэ л бие рүү минь тэмүүлсэн болгон голын цаана байна. Багдаан дуудаж өсөг бүрийг нь цээжилсэн алтан хуудастай судар бараан үгүй аль хэдийнэ буцчихсан сагалтай буурал өвгөд голын цаана байна. Түүчээ тогруудын цэн нулимсанд хулсан бирэн дүрж төмөн оны заагт ганцхан шүлэг бичиж гэхэд голын цаана байна. Хүмүүний амьдралын мөн чанар төрх үхэхийн саруул зам хөл дармын гიშгэгдсэн өвсний зовлонтой дуу голын цаана байна. Голыг хэрхэн яаж гатлах цагаан бодол гэрэлт зүүдэнд минь хөрвөөсөн голт эр чонл харин голын наан байна. Болор цом Яруу найргийн их наадам 42 дахь жилээ энэ 11-р сарын 26-ны өдөр анхдугаар шинэ үндсэн хуулийн баталж бүгд найрамдах Монгол Ард улсаа тунхагласны түүхэн сайхан өдөр болох гэж байна. Эрхэм яруу найрах дуртай үзэгч сонсогч та бүхнээ хүндэтгэн урьж байна.